За би тэгэхээр ер нь бол яг хүмүүстэй адилхан, иргэдтэй адилхан мэдээлэлтэй байгаа шүү дээ. Гэтэл хуучин одоо сайд гэжсэн нөхөр нь би бол бүгдийг шалгаад бас нэлээд юм явуулсан. Одоо тэгээд ерөөсөө тэр хилийн бомбтар газар зарсан асуудал чи ерөөсөө шин сайдын үед алга болчлоо ухааны ярьж шít. Таяр наадхаа нэг хоорондоо ямар нөхцөл байдалтай хөлөөлөж өгсөн. Одоо ямар нөхцөл байдалтай байгаа юм. Тэрнийг олон нийтэд гарч мэдээл хоёлоо зогсож байгаад. Замар сайхан сайд нэмж хариулъя. Ерөөсөө хүлж хилцээд байгаа юм байхгүй бүр өдөрж дарга. Энийг бид нээлттэй мэдээлнэ. Гэтэ тэргүй хууль хяналтын байгууллагууд нь яг хуулийн дагуу хяналт шалгалтаа хийгээд хууль зөрчсөн бол тэрийг нь хуулийн дагуу арга хэмжээг аавна. Хууль зөрчөөгүй бол тэрийг мэдээлнэ. Энэ хооронд хариуцсан яамдууд чигүүргийнхаа үрээд төрийн байгууллагууд ажиллаа хийгээд хэрвээ тэр хууль зөрчсөн, хуулиар хориглоогүй бол үйл ажиллагааны явуулах нь нээлттэй шүү дээ.